Хууль зүй дотоод хэргийн яам, хууль зүйн үндэсний хүрээлэн, Намун Z Production бүх нийтийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд бэлтгэв. Гэр бүлийн хүчирхийллийн хэлбэр 6-гийн 1. Энэ хуульд заасан дараах үйлдэлийг гэр бүлийн хүчирхийллийн хэлбэр гэж үзнэ. 6-гийн 1-ийн 1. Бие махбодын хүчирхийлэл. 6-гийн 1-ийн 2. Сэтгэл санааны хүчирхийлэл. 6-гийн 1-ийн 3. Эдийн засгийн хүчирхийлэл. 6-гийн 1-ийн 4. Бэлгийн хүчирхийлэл. 3 дугаар зүйл хуулийн үйлчлэлд хамаарах этгээд. 3-ын 1. Энэ хуулийн үйлчлэлд дараах этгээд хамаарна. 3-ын 1-ийн 1. Эхнэр, нөхөр, гэр бүлийн бусад гишүүн, хамтран амьдрагч, асран хамгаалагч, харгалзан дэмжигч, тэдгээрийн асрамж хамгаалалтанд байгаа этгээд, тухайн гэр бүлд хамт амьдарч байгаа этгээд. 3-ын 1-ийн 2. Тусдаа амьдарч байгаа төрүүлсэн, үрчлэн авсан хүүхэд, төрсөн, үрчлэн авсан эцэг эх, ах эгч, дүү. 3-ын 2. Энэ хуулийн зохицуулалтад гэрлэлтэд цуцлуулсан эхнэр, нөхөр, хамтран амьдарч байсан, эсвэл хамтран амьдарч байгаагүй ч гэр бүлийн харилцаатай байсан, дундаасаа хүүхэдтэй этгээд нэгэн адил хамаарна. Замаа л та. Уучлаарай хчээ. Юугаа хийгээд байгаа юм бэ? Юу шатаачваа? Хайрын түмпүү, хайрын түмпүү. Би энийг ч авах гэж махаад болоход нь штэ. Көр нь танаа хүү нэг төрөг олж ирж байгаа юм уу? Үгүй ээж нь бохны ажлаас нэрэхэд нь хоол цагаан хийчихэл байж гэж бодоол. Юу ч битгий хүр. Юу ч битгий хий. Би ер нь танаас гуйгаагүй үсттэй. Надад л гай болохоо болчих. Миний тэтгэврийн мөнгөний зээлийн хугацаа дуусах болж байгаа боллоо. Та мөнгөөр явах чаа. Үгүй ээ. Хулан төлний гутлаа аваад өчтдөг юм билүү л гэж бодоол. Яасан танаас мөнгө асуугаа юу? Үгүй ээ. Үгүй. Энд ч одоо эмэгтэй хүүхд юм чинь гутал нь хинэгхэн шүү дээ. Тэгээд доороосоо дараад энэ модчих байл гэж бодоол. Аав ээж нь мал хуйтай хүмүүс. Тань ганц охиндоо гутал аваад өчгөл хэлэх үү дээ. Тэгэхээр чи дахиад зээлмэл авах гэж байгаа. Тэр гутал дурсаагүй. Аля та ер нь гар. Ер нь гар. Гар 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 гар. Гар. Зээлэн гар. За гар. Яасан юм бэ? Дахиад хөөгч үү? Үгүй одоо би ч Ээж нь daarаад байна минийхөө. Онгойлгочихооч. Энэ хуулийн 3 дугаар зүйлд заасан этгээд энэ хуулийн үйлчлэлд хамаарах хүний хүсэл зоригийн эсрэг тодорхой үйлдэл хийх, эсвэл хийхгүй байхыг албадах, үл хайхрах, гүтгэх, мөрдөн мөшгөх, занал хийлэх, бусадтай харилцахыг хязгаарлах, гутаан доромжлох болон бусад хэлбэрээр сэтгэл санааны шаналл үүсгэснийг сэтгэл санааны хүчирхийлэл гэнэ. Хэцүү ч юм аа да. За Мэйгийн хувьд бол Европын холбоо Энэ хажуу айлын шулам шиг хөөхөн. Дахиад нөгөө хөгшний хөөгд гаргачих. Нэгдмэл бодолтой болохын тулд тэдний санаа бодлыг байсан бол яа гэсэн байр суурийг хэлж байна. Хөхөө өвлийн хөдөл танид төрчүүл яа. Парламентын гишүүд та өөртөө хөгшөрөхгүй юм шиг л байх юм. Санал хураалт явуулах хэрэгтэй. Хөөе. Бид Ингээд хэлдэг газар нь хэлэх үү? Илүү сайн нөхцөлтэй гэрээ. Ядаргаа ядаргаа. Яриа хэлэх. Тэгэл бөө юм болно. Амьд хүнийг ирж явахаар өгсөөний дэр бол гэдэг үстэй. Хуульд өөрөөр заагаагүй бол иргэн хуулийн этгээд гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгдсэн эсвэл үйлдэгдэж болзошгүй нөхцөл байдлын талаар цагдаагийн байгууллагад цагдаагийн албан хаагчийн эзэг үед сум багийн засаг даргад мэдээлж болно. 23-ын 7. Холбогдох албан тушаалтан ажил үүргээ гүйцэтгэх явцдаа хохирогч, гэрч мэдээлэл өгсөн этгээдийн талаарх мэдээллийг задруулахыг хориглоно. Тооцоо нь юу болж байна арай? Өөд. Төмс луу энэ чи өнгөрсөн 7 хоног явах штэ арай. Байц маханд орсон юм уу? Харин тийм байх лээ. Энээр яаж иж байгаа л гэрийнхэндээ нэг мөнгө гаргачих юм аа. Тэр болроо молроод яах гэж мөнгө зээлдээ. За ханаа маргааш нөгөөдөр хэд өгнө гэсэн. Хайртай карт өгч. Яах ч вэ? Өгчхөө. Энэ картыг чинь би авлаа заяа. Мөнгө хэрэгтэй бол надаас аваарай. Тэгэхгүй тэгэл энэ тэнд очиод мөнгө үрээд явах. Энэ хуулийн 3 дугаар зүйлд заасан этгээд энэ хуулийн үйлчлэлд хамаарах хүний цалин хөлс, тэтгэвэр тэтгэмж, тэдгээртэй адилтгах орлого, хуваарьт болон дундын эд хөрөнгө эзэмших, ашиглах, захиран зарцуулах эрхэд халдах, орлого олох боломжийг хязгаарлах, шаардлагатай хэрэгцээг нь хясан боогдуулах, тэжээн тэтгэхээс зайлсхийх болон бусад хэлбэрээр эдийн засгийн хараат байдалд оруулсан эсвэл эд хөрөнгийн хохирол учруулсныг эдийн засгийн хүчирхийлэл гэнэ. Маа, надад пиас арахгүй гинэ. Ой, наашаа. Ишээ зогс. Чи тэгэд эвтэйхэн шиг хилээд авчиж болоогүй юм уу? Үгүй аав харин 21 нас хүрээгүй юм пиас арахгүй гинэ. Тэгээд эвтэйхэн шиг гуйгаад авчиж болоогүй юм уу? Хүүхэд гэмт хэрэг зөрчил, хүчирхийлэл, бие махбодын шийтгэл, сэтгэл санааны дарамт, үл хайхрах байдал болон мүлжилгийн альва хэлбэрээс нийгмийн бүх орчинд хамгаалагдах хэрэгтэй. За би гарлаа. Маш юм. Охиноо цагдаагаа дуудаад барь. Хоёлоо сайхан ярилцъя л да. Энэ онгороо наана аврагч чинь мэдж байна. Хаалга тайлчгал та. Өөр хүнтэй байгаа юм уу? Үгүй үсттэй. Харчаад л гарая. Би чамайг яах ч үгүй штэ. Харин хаалга онгойлгол доо. Ороод л гарая тхөө. Хаалга тайлчгал да. Би дахиж мөрдөхгүй. За хаалга тайл та. Энэ хуулийн 3 дугаар зүйлд заасан этгээд энэ хуулийн үйлчлэлд хамаарах хүний хүсэл зоригийн эсрэг тодорхой үйлдэл хийх эсвэл хийхгүй байхыг албадах, үйл хайхрах, гүтгэх, мөрдөн мөшгөх, занал хийлэх, бусадтай харилцахыг хязгаарлах, гутаан доромжлох болон бусад хэлбэрээр сэтгэл санааны шаналл үүсгэснийг сэтгэл санааны хүчирхийлэл гэнэ. Байна. Аа, байна сайн байна уу? Тогтох ээж үү? Тийм байна. Аа, тогтохын багш нь байна. Тогтох гэртээ харахгүй гэдэг юм танаа гэрт ямар нэгэн асуудал гарсан болов? Та надтай ирж уулзах уу яаралтай? За би удахгүй очлоо. За, та хурдлаарай. Бүх шатны боловсролын байгууллагын багш, эмнэлгийн мэргэжилтэн, нийгмийн ажилтан, хүүхдэд үйлчилгээ үзүүлж байгаа байгууллага ажилтан нь хүүхдийн бэртэл, гэмтэл, өвчлөл, сэтгэл санааны байдал, айдас, хичээл таслалт, сургууль завсарлалт зэрэг хүүхдийн бие махбод, сэтгэл санаа, зан үйлд гарч байгаа сөрөг нөлөөллийн шалтгааныг тогтоох, хүчирхийллээс үүдэлтэй эсхийг шалгах үүрэгтэй.